Дэлхийн нийтийн жижиг 100,000 хүн ам тутамд нэг хамгаалах байр ногдуулж, төр хамгаалтын байрыг олноор байгуулдаг. Харин манай улс 3 сая хүн амтай хэрнэ, улстай хоёрхан тооцогдох хамгаалах байртай байгаа юм. Үүний нэг нь Улаанбаатар хотын цагдаагийн газрын дэргэд өнгөрөх чанд 30 хүн хүлээн авах чадалтай байгуулагдсан хохрогчийг төр хамгаалах байр юм. Өнөөдрийн хүртэл хамгаалах шаардлагатай 392 хүнийг хүлээн авсан байгаа юм. Харин хүчирхийллийн эсрэг үндэсний төвний удаад 35 хүн хүлээн авах нөөц бололцоогоор ажиллаж, өнгөрөх чанд л хэд 108 хүн тусламж үйлчлэгээ үзүүлж, хуулийн зөвлөгөө өгчээ. Амнаас эрүүл мэндэд нь яг үнэхээр ноцтой аюул занлал тулгарчихсан, хүнд гэмтэл авчихсан, амин насыг чинь хөнөөнө гэсэн занлал хэлэлтэд тулгарсан, эсвэл өмнө гэмтчихсэн. Тийм хүмүүсийг л нэн тэргуунд авчихын. Гэхдээ одоо бас харцсангүй байдал арай л дээрд чинь. Тэрний юу гэхээр цагдаагийн хамгаалалт 230 ортой. Хамгаалалт байр нэмэгдчихлээ. Нэг цагийн 3 үйлчлэгээ нэмэгдээд ирлээ. Тэгэхээр бас дээр гэхдээ мэдэж хангаж чадахгүй. Тэгэхээр энд юу харуулж байна вэ гэхээр бусдын улс орн ялангуяа Азийн улс орн. Манайхан ч Азиг жижиг хайгууд дуртай шүү дээ. Тэгээ Азийн орнууд Япон байна, Солонгос байна. Бүхэл Азийн орнуудын хамгаалалт байр бүх зардлыг төр 100% хариуцдаг. Ягаад төр 100% хариуцдаг вэ гэхээр хүний аюулгүй байдлыг хангах цорын ганц үүрэг нь бол төрийн үүрэг шүү дээ. Хүчирхээлт өртсөн хүн гэртээ тайван амгалан амьдарч чаддаг бол төр хамгаалах байранд хамрагдах гээд байх шаардлага байхгүй. Гэвч зайшгүй хамгаалагдах хүмүүс нийгэмд олон байгаа нь ийм төрлийн байрны эрэлт их байгааг харуулж байна. Учир нь хохирогч нэг удаа хүчирхээлт өртсөний дараа давтан гэмт хэрэгт өртөх магадaltaй учраас тухайн иргэнд хамгаалах байрнаас өөр аюулгүй орчин гэж байдаггүй. Гэтэл хүчирхээлт үйлдэгчид хамгаалах байранд очиж танхаарах болон бусад зохисгүй үйлдэл гаргадаг учраас хүчирхээллийн эсрэг үндэсний төвийнхийг хамгаалах байрны үйл ажиллагааг зогсоож хүчирхийлэл үйлдэгчдэд хариуцлага хүлээлэх тогтолцоо бол зайлшгүй хэрэгтэй. Хажуугаар нь хохирогчийг хамгаалах тогтолцоо бол зайлшгүй хэрэгтэй. Яагаад гэвэл тэр хохирогч хуулийн байгууллагад очих хүртлээ өнөөдөр гараад хаашаа очихаа мэддэхгүй л хөөгдөж байгаа шүү дээ өвлийн хөдөнд. Тэгэхэд яваад очих байр бол хэрэгтэй. Төргийн төсөлчийн байр бол. Гэхдээ энэ хуулинд хэрвээ хангалттай тусалцаа механизм юмнууд хангалттай тусч чадах юм бол хамгаалах байрнаас гараад очисон ч гэсэн хүчирхийлэл үйлдэгчдэд хуулийн сануулга байж идэг. Гэрт нь болохоор уулцаар орлохыг хориглох эсвэл хүчирхэл үлдэхийг хориглохыг шүүхэр шийд тушаачна. Тэрийгэ үлдэх юм бол тэр гэртэ байгаа нэг хоног нь хорхиалын нэг хоног болгож автоматар өөрчлөгддөг. Тийм тогтолцоо бий болоод ирэх юм бол хамгаалах байрнаас гарсан хохирчд гэртэ очисон ч гэсэн хүчирхэл өртөхгүй байх бүрэн одоо бололцоотой. 2014 оны 1 сард байрлжсан 3 сарын хугацаанд 2 хүүхдээ хамт байрлсан. Тэгээд нэг гэр бүлийн дарамтын улмаас байрлжсэн. Эхний үед нь бол зөвхөн өөрийнхөө л боруутдаг гэсэн. Тэгэл миний л буруу юм байна гээл. Сүултээ ингээл тэр нэг юм одоо нэг тайрагт орсон юм мэдгүй байсан. Тэгэд анх хүчрэл эсрэг төвд хандаж зөвлөгөө авч гиснээр юм дарамт нь орсон байна гэдгийг мэдсэн. Дэлхийн зарим улс оронд хүчрэхэлд өртсөн хүмүүсийг хамгаалахын зэрэгцээ хүчрэхэл үйлдэгчийг саатуулах төр байдаг. Энд иргэдэд хүчирхийллийн хор хохирлыг таниулж, улмаар дахин хүчирхийл үлдэхгүй байх арга хэмжээг авч сургалж явуулдаг. Ингэснээр гэр бүлийн хүчирхийл үлдэгчийн тоо буурах үрдөнг гарсан байдаг гэнэ. Харин манай улсад одоо хүртэл гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх тухай хуулийн шинжилсэн найруулгыг одоо хүртэл нэг тийш нь болгож чадаагүй учраас үдийг хүрсэн ч гэж үзэж байна. Тиймээс даруй энэ хуулийг баталж гэр бүлийн хүчирхийлд өртсөн хохирогчийн эрхийг хамгаалах шаардлагатай гэдгийг хүчирхийллийн эсрэг үндэсний төвөөс мэдээллээ.